гээд суугыулын тухай асуудал хойл орж ирж байгаа юм л да. Тэгэхээр яг энэ энэ дээр төр тусмаа төр төрийн өмчтэй аж хууль төрийн өмчинд өмчийн сургууль дээр засаглалдаар яг ямар бодит өөрчлөлтүүд орж байгаа юм. Энэ сургуулиуд чинь өөрснөө засаглалын үед тодорхой хэмжээнд бие даагаагүй хараатус шийдвэр гаргахгүй, тэрөөс шийдвэр гаргадаг өдөрдлөг өөрчлөгддөг байсан тохиолдолд нэгдүгээрт нь ямар ч гой сайхан зүйлүүд яригдээд энд бүх ёч үйллэхгүй ч гэдэг. Тэгэхээр энэндэр яг бодтоо, засаглалын хувьд ямар үрчилтүүд яг орж байгаа бэ? Тэр тусмаа засаглалаас гадна одоо ч баг инхтэй сургуульуч, төрийн өмчт улсын өвлөрийн газарч хүлөв, баг тэр статусаар зарим нь явж байгаа байх. Энд ч одоо улсын өвлөрийн газар гээд ихтэй боломсролыг зөвхцуулаад явна гэдэс хүлээх үрдүн олон зүйлүүд харилцаа дутуу байна л гэсүг. Дахиад дуудлаас нь тэр ер нь засаглал засаглалаас үүдсэн хараат тус байдал тэр Дахиад л түрүүн дээр чин зөв гişüüний би яг эсэргийн л хэлэх гээд юм л даа. Энэ ихтэй боломсурал гэдэг зүйл чинь өөрөө чөлөөдөө тэр төлбөрнө зах зээлд зах зээлд гарах боломсон өгч нэс авах төлж байгаа төлвөр олон зүйл нь тэр зах зээлийн харилцаагаар зах зээлд өрсөлдөх үз тэр дид бүтц чанартай багц сургалтын хөтөлбөр олон зүйлийг авахын тулд тэр төлвөр гэж байгаа зүйл чинь илүү тэр засагчлалын хавь бид тань шийддэг боломж болцоо энд хуулиараа олдж байгаа юу? тэр шийдэгдэхгүйгээр дахиад цэцэрлэгийн хүүхдээс хэмтхэн төлбөрөөр ямар бүтээгдэхүүн иргэд гарахуу гэдэг дахиад л тодорхойшт. Тэгэхээр энэнийн дээр тийм тодорхой темийг либералчлалын тийм боломж бодлого яг юу сууж байгаа вэ? Хоёрдугаар тань юу нэг ихтэй боловсруулаас гарж байгаа бүтээгдэхүүнээ бүтээгдэхүүн л гэж хэлээд те. Одоо яг юу гэж томиолж байгаа. Энэ өөрөө тийм нэг үнэмлэх дипломд суурилсан хуучны тэр концепт дахиад чадвар чадамж гэдэг зүйл рүүгээ ямар алхам хийгдэж байгаа юм бол эн чинь хүртэл өөрөө концептын хувьд юм нэлээд юм өөрчлөлттэй болоод явж байгаа байха гэж бас бодож байна. Тэгэхэд энийтэ холбоотой дахиад л янз бүрийн олон асуудлууд гарна. Тэр судалгааны их сургууль болох судалгааны их сургууль юм. Эндээс гарааны кампанууд иргдээ тэр инновацийн төв олон зүйлтэйгээр юу нэгтэй сургуулиуд, юу нийтгтэй сургуулиудад энэ бодлогын ямар тийм түлхэлт эндээс энэ хуйлаар хийгдэж байгаа ямар боломж бололцоонууд нь нэгдэж байгаав гэ энэ бодлогос төрлийн байх. За асуулт тааруулах уу? За ажлын хэсгийн ахлах гонгорын дамдын юм харуулъе. За цогц хэрлэгшүүих чухал зүйлээ хөндөж бас хэлجээн. Манай боловсруулалтын ерөнхий хуйлтыг одоо хуйлт хамт өргөн баригдсан одоо нийт 7 хуйл одоо 4 хуйл болж ирж байгаа хуйлуудын үндсэн зарчим бол ерөөсөөл нэг зарчим нь энэ засаглалын шинчлэл хийе гэж байгаа. Ус төрөөс хараат бус томлогоог зохион байгуулдаггүй мэдрэгчлийн оролцоог энд нэмье гэт. Хойлын төслийн 24 дугаар зүйл дээр бол бид нэр заагаад өгчихсэн байгаа. Өдрөгтцсэн бүлэл захирлаа өөрөө шууд шийдэнэ. Одоо хуучин бол батламжилтдаг байсан сайт одоо тэр бол багцгүй болж байгаа. За 2 дугаарт тэр санхүүжилттэй холбоотой асуудал дээр та асууж чинь санхүүжилттэй холбоотой асуудал дээр ер нь багцлаад хэрэвд бол сургалтын төлбөр эрдэм шинжилгээний санхүүжилт За эндомын сан гэж ярдсан юм да. Их сургуулийн одоо өөрийнх нь сан. Инновац гарааны компани орлого гэсэн ийм одоо дөрөвөн багц сан хүүжилт болвол ихтэй сургуулийн ихтэй боловсролын салбарт орж ирж байгаа. За энэ сургуулиудын ирэхчлөө тэгээд одоо аа өдөр зөвллийн хэм хэмжээ, эрдэм шинжилгээний одоо ирэхчлөөний асуудал бол энэ хөлөд төр их тодорхой туссаа ерэн хуучин байсан их хязгаарлагдмал аа тэгээд тэр статустай холбоотой асуудлууд бол ер нь байхгүй болсон. Боловсролын ерхий хуулийг хэлцчихэж байх үед бол бид нэр ярьсан байгаа. Боловсролын ерхий хуулийн хуулийг дагуулсаад одоо улсын бүртгэлийн тухайн хуулинд энэ боловсролын байгууллагыг 6 7 төрлөөр бүртгэдэг байсныг зөвчилсэн хуучин бол төрэн бос байгуулаг, ус үйлдвэрийн газар гэхэл янз янзаар бүртгэдэг байсан бол одоо боловсрол сургалтын байгууллага гэдэг шин одоо төрөл гаргаж ирч бүртгэж явуудж байгаа хара одоо хуйлчилж зэгцэлж байгаа. Энэ нь бол одоо татвар хураамжтай холбоотой, тэгээд одоо бүртгэлтэй холбоотой олон асуудлыг шийдэх юм шийдлүүд хуулиар орчирч байгаа. За. За одоо та тодруулах юм аа. За. Цогт төрөл гүшэн тодруулж сай За одоо ч хэдий ихтэй царгуул байдг үлэ баг 180 мянган оюутан суралцдаг гэдэг бах ерхий бол усрал төгсөөд баг бүгдээрэл ийшээ гоочод орчдөг. Тэгэхээр энэ хөлийн дараа яг энэ хандлагууд ер нь яаж үүсэлт гэ. Ихдээ одоо ч нэрнээл ихтэй царгуул төгслөө гэдэг аж ахуй нэгжүүдээр гараад чанарын шаардлага хангадгүй аж ахуй нэгжүүд дахин баг тодорхой хугацаа оржөөж нэг ийм ажилтнтайга ойлголцдог нэг ийм л тогтолцоо, ийм бүтээгдэхүүн гаргадаг үйлдвэрлэл тэнд бий болчоод байгаа шүү дээ. Тэгэхээр яг эндээс яг ямар нэгэн ин чанартай бүтээгдэхүүн гарах чиглэл рүү яг ямар алхмууд хийгдэж байгаа юм бол тэр тусмаа энэ тодорхой хэлвэл энэ оётны тоо одоо хэд байгаа вэ? энэ нь цаашдаа энэ чигээрээ яваад авах юм уу буурах юм уу эндээс л тодорхой үрдэнгүүд бас эндээс л гарч ирэх хөстө энэ бодлогын чиглэлүүд таашаа явж байгаас л харагдах ёстой бахал гэж бодчих. за энэ хамлын сайдар байлаа За одоо Монгол улсад 60 гаруй ихтэй сургуультай болсон цогтгөрөл гĩш нэ. За 100 гаруй байсан. Одоо ямар ч хэсэн бид нэ сүүлийн 2 жилд энэ монгол улсын засгийн газараас энэ боловсролын чанарыг дээшлүүлэх чиглэлд хийсэн шинжилгээ өрөнд бол ихтэй сургуулууд энэ тоо нэлээд цөөрч байгаа. Тоо цөөрч байгаа гэдэг бол одоо чанар төр дээшилж гарч ана л гэж ойлгож байна. Ерөнхийдөө манай Монгол улсын одоо энэ дээд боловсролын тогтолцоо бол мэрэгжлийн болон техникийн боловсролын тогтолцоог залгицсан нэг ийм л тогтолцоо шүү дээ. Тэгэхээр яг одоо хөдөлмөрийн зах зээл дээр одоо яг эрэлттэй, тэргүүлөх мөрөгчлөр одоо шаардлагатай байгаа тэр хүмүүсээ бэлдэж чаддгу. Ярээсөн энэ түншил гэдэг имийг юрээсө бий болгааг уу. Одоо яг ажил олгогч яг ямар ур чадвартай хүн хүсэдэг юм бэ гэдгийге сайн тодорхойлч чаддгу. Ажил олгогч нартайгаа түншлийн хэлбэрүүдийг бийлж чадаагүй учраас өнөөдөр энэ зах зээлийн эрэлт нийлүүлэлт дээр ингээд тодорхой гажуудл гарцсан нэг ийм л тогтолцоог бид нар засъе гэж оруулж ирж байгаа гэвч одоо үндсэндээ бол юу гэдгийм баг 3 за одоо эх юм гээсэн сайн хүгийн ганбатар асал таасаа